Улсын зан үйлийг үйлдэх Монголын ард түмний эрт дээр үеийн ёс заншлууд бол бий. Монголчууд бид бол мэднэ, нөө малын ам гэтлэгэж сэтэрлэнэ гэж бас байдаг. Тэгвэл байгаль орчиндөө биднээс бол мод тарина гэдэг маань бас шим ертөнцид нэгэн шинэ ам амьдралыг бий болгож, амьтны амийг тэтгэж байгаа тийм буянтай үйл юм байна. Тэгээ өнөөдрийн энэ бэлэг дэмбэлтэй ийм сайн өдөр ингээд олон талаасаа сайхан сэтгэл улсууд санаа зорилгоо нэгтгээд, нэг үзүүр дээр ингээд суурлаа, нэг буйныг хамтран үлдэж байгаа нь та биднээс урд тавьсан сайн ерөөлийн үр өнөөдөр боловсроод ингээд буйныхаа үрийг эхэлж байгаа ийм өдөр болж байгаа юм байна. Мод тарих үйл явц сүүлийн одоо 40 гаруй жилийн хугацаанд дэлхийн нахад бол бүх нийтийн төгөөмөл үүс болчлоо. Тухайн цаг үед бол эхлэл төдий байж олон нийтэд төдийлөн хамарч чадах урайлга төдий байсан бол одоо ингээд 20 жилийн дараа, 40 жилийн дараа үзэхэд бол энэ бол хүн төрөлхтний хүн нэг үрийнх нь үүрэг болж, одоо нийгмийн хариуцлага болж талбарч тогтсон байна. Үүнд бас оюутлогын компани бас оролцож, олон нийтийн юм байгууллагуудыг бас дэмжиж байгаа нь бол туулын бахархал сайшаах учиртай тийм ажил юм. Тэгэхээр бүх нийтээрээ мод тарьж их дэлхийг аврах хөдөлгөөнд бол нэгтгэх нь энэ дэлхийн ертөнцийн хүн нэг бүрийн одоо ариун үүрэг журам юм аа.